За хүүтэй болсонд баяр хүргэе. Баярлалаа гэж. Одоо энэ эргээсвийн дугаартай хүүхдээ чи маягт байгаа. Энийг хороондроо авч өгөөд маамуугийнхаа төрсний гэрчлэгийг авна шүү. За. За хөөрхөн хүүтэй болсонд баяр хүргэе. Баярлалаа. Чи зэрч юм бэ? За төгжрийдээ. Чи тэр маск ороод загсан юм яасан? Мартчихжээ. Бусад айлын нөхрүүд эрэгтэй гэр бүлээрээ цуг ирэл цэцэг мэцэг авчирч ирээд чам цэцэгч байхгүй. Чат GPT-с сонсч бас цэцэг чи харшил маршил өгдөг гэнэ өөх. Биш гэж. Мөнгөний гарч юм шүү. Чи ёс ямар ч мэдрэмжгүй юм. Тэг одоо яаж явах юм бэ? Мөн такси хийж байгаа. Тэг гэрлүүг л яваад амарчсан. Чи ер нь яах гэж машина зарсан юм? Байхавтаа төлж чи мөнгө хэрэгтэй л гэсэн юм дээ. Үгүй би ч чамайг мөнгө хэрэгтэй байна гэсэн болохоос ч машина зар гэсэн юм уу? Тоглох л үдээ нараа. Юу амар стресстэй одоо. Тэгээ шууд анханаас ингэж хэвэл маргаад тэгж болохгүй шүү. Одоо тэг яах юм такси чи яаж вэ? Одоо хэрэлдэж зогсож байгаа нь такси болоо тхүү. Замаас барьчих. Чи тэр дууцсан такси чи яаж вэ? Харин эргээд орлоо гэсэн чи моржиж байгаа юм шүү. Хүүхэд таарлаа. Харин тийм ээ ч яаж ч ямар жоох юм бэ? Ийм жоохон байд юм уу? Яага ингэ уйлаад эхлэв. Би яаж мэдх юм бэ? Шист. Тэр алчаагүй юм. Яа жихийн дарах нь амар жимээтэй нэ яах вэ? Йоо ёо ёо эдгэр чи яаж яваад байгаа юм бэ? Ингэж явдаг лөө. Өнөөдөр яагаа эдгэр чи ингэж яваад байгаа юм бэ? Хоон амар торомж моромж чимээтэй юм байна. Нахлаад нахлаад салдгүй юм ааш юм. Угаасаа л хот юм штий. Энэ ямар амар утаа гаргадаг машин бэ энэ одоо. Такси ололтоо чи. За барих гад нь штэ би барих гад нь штэ яагаа уйлаад байгаа юм болоо. Ямар хэцүү юм бэ? Ганцаараа юм шиг хөгжим сонсон явах юм. Өө такси ирж штэ. Наас зогсчихлоо штэ. За окей окей. Магаан баруун дөрвөн зам таг байш шүү. Ийшдэг хэрэггүй юм байна шүү. Дуудлан жараа тавда ороод иччихв манайхаа. Нардуулдаа баг гоцлоо. Нардуулын маань нардуулын ирээ аваад долоо бодлоо явах гэдэг юм. Өгшин чи хол явна оо хол явна. Оо, та галактер асчлаа. 95 таа мөн орсон байж тээ. 80 бензин дуусан хүн байна уу манай тусаад нэ. Хилээд ах чи өгшин. Яа чи угаасаа үнд орчод олдохгүй байх чи ааш юм. Оо та. Дано. Баан үн. Ой хүргэл захиалсан яач вэ? Аг нь одоо явж л энэ зам жоохон дүгжээтэй л байгаад байна. Юу яриад байгаа юм бэ? Хата бүр амар удаж штэ. Тэгээ одоо энэ би энэ түгжээх чи одоо би яах юм? Би одоо нислэлтэй юм шүү дээ. Чи одоо би тэгээ бас ажиллая гэж явж штэ. За эсвэл би чи бууж ирээд авчих төхөө. Би одоо дөгч чинь. Би яхаа хүргэлт яах гэж захиалсан бэ? Ха би гарч чадахгүй болов хүргэл захиалж байгаа штэ. Яах вэ? Би маргааш өглөө эртгээ хүргээд өгөх юм уу? Юу яриад байгаа юм бэ? Ха тачаа бүр амар юм бэ? Танах ч одоо ямар сони юм бэ? Юу гэсэн үг юм чи? Адилхан л амьдрч штэ. Би бас амьдрах гал ажиллая гэж явж штэ. Яах гээд байгаа юм бэ чи одоо? Чи чи миний дөө юу үлээ? Зам хаана харлаа? Танихгүй хаа юм. Манай- Энийгээ. Манай байрны батс биш ээ. Сони юм аа. Хаана харлаа? Аа, чи чинь нэрээ нөгөө амралтанд хүүхдүүд болдог батсаа биш те? Нэрээ тийм те. За аа болцсон доо. Одоо ингээл амьдрал эхэлж байгаа юм да. Тэгээ ер нь үед хүүхдийг ер нь чимээтэй сургах хэрэгтэй юм лээ. Яах нь одоо хоёр хүүхдтэй тэгээд баг дээр нь ингээд дуу чимээгүй байлгаад ирсэн. Одоо сүүлдээ сурцсан шүү дээ. Ер нь тэгээ чимээтэй байх нь дээр юм лээ юм гэдэг. Өө чи нэрээ хамт байсан охин нь шүү дээ. За за за. Гурлаа чи бас нэг сонин хувь тавилантай хүмүүс юм тий. Амьдрал сайхан шүү. Хам цангаадах юм. Чи уух юм авчирч ирсэн үү? Байхгүй ч тавих юм. Гэрт орж байгаа л байхгүй. Яах вэ? Одоо ахт нэг задлаагүй нэг ийм ондоо энийг уух юм уу? Энэ натура гээд Монголын хөрсөнд ургасан цэвэр жимсээр органик гоё ундаа гэлээ. Энийг уугаад үзгүй. За тэгээ жирэмсэн хөгүүл ихчүүч нэг хамаа намаагүй юм уугаад байж болохгүй. Тэгээд энэ чинь өөрөө нэмэлт сахаргүй яг л органикаараа тийм гоё ундаа байлаа. Энийг энийг уугаад үзгүй. За баярлалаа. Нэрээ дажгүй юм байна. За хэд болсон хаа? Зүгээр зүгээр юм гэдэг. Шинэ үнийн мэлаач. Аа тийм. За баярлалаа. За. За амжилт хүсье. За. За, өнөөдөр хамтран ажилласан бүтээгдэхүүн бол энэ Natura гэдэг одоо тийм juice байлаа. Витамин хийсэн juice. Ерөнхийдөө би нэ ууж үзлээ, хэрэглэж үзлээ, юм олон төрөлтэй байдаг юм байна. Айгу эрүүл санагдлаа. Одоо энэ ямар ч нөөцлөгч бодис байхгүй, хадгалагч бодис байхгүй, одоо тийм ямар ч чихэр ороогүй. 100% Монголын хөрсөн дургасан жимс ногоо, одоо Монголын зэрлэг байгаа дургасан жимс ногоонууд орсон байгаагаар энэ давуу талтай. За, тэгээ манайхаа хэрэглэж үзхийг хүсэх юм бол тэгээд бүх сүлжээ дэлгүүр болон бүх жижиг дэлгүүрүүд дээр байгаа. За, тэгээ манайхаа юм Natura гэдэг juice хамтран ажиллаа. Тэгээ мэдээж Монгол үйлдвэрлэж байгаа болохоор үнийн хувьд боломжийн. За, баярлалаа. Өнөөдөр тэгээ хамтран ажилласан Vitavit Group-ийн Natura гэдэг juice байлаа. Тэгээ олон төрөлтэй байдаг шүү манайхаа. Баярлалаа, баяртай.